Тэгэхээр маргааш хөдөлмөрийн тухай хуулийн шинэчлэлсэн найрлагын төслийг байнгын хороогоор зарийн 7 хоногийн сүүлээр улсын хурлын нэгдсэн чуулганаар хэлэлцэх товтой байна. За тийм учраас бид хөдөлмөрийн тухай хуульд орж байгаа шин өөрчлөлтүүдийн тухай үзэгч та бүхэнтэй ярилцсан. Ажлын хэсгийн ахлагч, улсын хурлын гишүүн Мөнх Оргил энэ цаг мөчид манай студиэд ирсэн байна. Оройн түргээ цаг цагаараасан баярлалаа танд. За тэгэхээр хөдөлмөрийн тухай хууль бол 1999 онд батлагдсан. Хууль бол хоцрогдсон. Гэхдээ хөдөлмөрийн харилцаатай холбоотой маш их шинэ харилцаанууд гарч ирж байгаа учраас хүмүүс орчин үеийн хөдөлмөрийн харилцаанд таарсан шинэ хуулийг бол маш их хүлээж байгаа. Одоо ингээд хөдөлмөрийн харилцааг хараад байхад яаж яана вэ гэхээр хөдөлмөрийн гэрээ байгуулаагүй бол ажилтны буруу. А хэрэв байгуулад ажилласан байлаач цалингаа авъя гэд шүүхт хандаагүй бол мөн ажилтны буруу. Шүүхт хандах зориг байхгүй цаг хугацааны гарц гэж үздэг олон тохиолдол байдаг. За бүр аль эсвэл төрийн албаруу жоохон өнгөгөөд харуул хурган дарга нарын солигдлоо гэхэд өөрийнхөө хүнийг оронд нь тавиад тэгсэн мөртлөө шүүхтэр очиж шүүхтгэлээр ажилтны зүв байсан гэд 90-с дэш хүн шийдвэр гараад энэ хугацааныхны ажилгүйдлийн тэтгэмжийг төсөөс өгөө гэд хөдөлмөрийн харилцааныг иймэрхүү зохицуулалтаар явж байгаа юм шиг харагдаад байна л да. Та нарын оруулж ирж байгаа шин төсөл энэ мэт харилцаа, энэ мэт асуудлуудыг шийдэхэд яаж одоо зорж боловсруулсан ийм төсөл вэ? За юуны өмнө энэ хөтөлбөрийн хуулийн шинжилсэн найруулгыг бүр 2013 оноос засгийн газар хэлцэж эхлээд улсын их хурлд нэг удаа өргөн бариад дараа нь 15 онд төслийг өргөн бариад буцааж аваад ингээд 18 онд өргөн бариад одоо 18 оноос хойш улсын их хурл хэлцээ явж байгаа. За таны сая яг хэлсэн энэ амьдрал дээр шинээр гарч ирж байгаа хөтөлбөрийн харилцааны одоо энэ хуулиар зохицуулах гэж бид нар нэлээх шин зүйлүүдийг оруулсан гэж үзэж байгаа. Гэхдээ одоо телевиз үзэгчтэй хамтад хэлэхэд ер нь бол одоо юу гэдэг нь хөтөлбөрийн хууль батлагдаад шинэ хүмүүс ингээ хилцүүлэг эдэрт орж яхад 2-3 юм асуугаад онц шин цалин нэмэгдэхгүй. Тэгэхээр энэ хуулиар бол жишээ нь цалингийн асуудал яригдахгүй шүү дээ. Одоо байгаа цалинг яаж цагт нь өгүүлэх үү, ямар торгуул тавих уу, одоо ямар шин төрлийн хөтөлбөрийн гэрээнүүд байгуулж болох уу гэдэг асуудлууд ярих болохоос шин цалингийн асуудал тусахдахгүй. А нэлээ олон хүмүүс бол энэ одоо ажлын байр шинээр нэмэгдэхэд хэр тус болох уу гэдэг асуудал яж байгаа. Тэгэхээр ажлын байр нэмэгдэхэд тус болно. Тэгвэл шууд бас энэ хуулийн зохицуулалтын асуудал биш. Гэх мэтэр. Тэгэхээр одоо энэ хөдөлмөрийн хууль батлагдаад одоо Монголд байгаа хөдөлмөрийн харилцааны бүх зовлонтой асуудлыг шийдэх чинь гэж бид нөөс хүлээж болохгүй, тэгж ярьж болохгүй. А юу зохицуулагдах уу гэвэл 99 онд батлагдсан хууль цагийн одоо уртад ер нь бол боломжийн зөв хууль байсан гэдгийг нотолчиход байна. А цаг хугацааны хувьд одоо шинэ наацхан ингээл ковид гараад ирэхэд зайнаас ажиллах, хагас цагаар ажиллах, гэрээсээ ажиллах гэх тийм ээ. Энэ олон зохицуултуудыг бид нар бүгдийг нэмж оруулж байгаа. За түүнээс гадна 99 оноос хойш бид нар олон одоо шүүхийн шийдвэрүүдийг, шүүхийн дээд шүүхийн тайлбаруудыг, за хүний эрхийн комиссээр орсон маргаануудыг ингээд шалгаад үзэхлээр ерөөс ийм ийм асуудал тулчаад байгаа юм байна гэдэг нь ерөнхийдөө харагдаад байгаа учраас засгийн газар тэдний бүгдийн санал оруулж ирж байгаа. А дээр нь бид нар жоохон нэмж байгаа. Жишээ нь одоо хөдөлмөрийн мүлжлийн нэг хэлбэр бол туршилтаар авна гэж хэлээл. Тийм ээ. 2 сар ажиллуулчаад. 2 сар ажиллуулчаад цалингийн дутуу ч гэдэг юм уу эсвэл бовшоо цалингийн өгөхгүй чи ерөөсөө болохгүй юм байна гэж гаргаа явуулчихдаг. Тэгээ энийг бол одоо хуульчилж бас тодорхой оруулаад үнийг туршилтаар авч болно. А тэгвэл авсал бол яг тэр үндсэн ажлын байран дээр ажиллаж байгаа хүнтэй адилхан цалин өгнө шүү. Адилхан эрх хямбын нэдлүүлэн шүү. Адилхан ажлын хариуцлага нөөрүүлэн шүү. Ерөөсөө үндсэн ажилтнаас ялгахдаггүй шүү. Ганцхан ялгаа нь бол туршилтын 3 сарын дараа энэ хүнийг ажилд авахгүй гэдэг шийднэ. Эсвэл дагалдангаар авна гэж авчаад ерөөсөө ойлгомжгүй байлгаж байгаа цагаа гаргацдаг юм уу те. Энийг бол одоо за дагалдан гэдэг бол яг ийм юм байна шүү. Ингиж ингиж гэрээ байгуулаа шүү. Энэ дотор ийм юм орно шүү. Гэх мэтэр. За энэ хуульд бидний оруулж байгаа одоо яг хувь хүнд өөрт нь одоо шууд мэдэгдэхгүй ч гэсэн онлайн болон одоо шүүх хууль хэрэглээд явахад мэдэгдэх нэг чухал зарлт бол 99 оны хуулиар хөдөлмөрийн харилцаа хизээ үүссэн бэ гэж тооцдог өгөхлээр ерөөсөй бичгээр тав дээр хөдөлмөрийн гэрээ байгуулах юм бол хөдөлмөрийн харилцаа үүссэн гэж тооцдог. А гэтэл амьдрал дээр тэгдэггүй шүү дээ тийм. За мөхөрглөө чи ажиллаа хийж ойлооны хэд хоногийн дараа гэрээ байгуулна. Аман тохиролцоо. Аман тохиролцоо. Тэгээд тэр чинь хүн чи ажиллаа хийгээл явна шүү дээ. Итгэл. А гэтэл хэд хоногийн дараа оо одоо хоёлоо болиё гэл. Тэгэхээр одоо утлын асуудлыг яаж шийдэж байгаа вэ гэхэлээ дээд шүүхийн тайлбартай 33 дугаар тайлбар гэдэг. Тэргээр бол дээд шүүх юу гэж хэлсэн бэ гэхэлээ тийм юм байхгүй шүү. Мөн хөргөл одоо ажиллаа хийгээл эхэлсэн бол
гэрээ байгуулаагүй байсан ч гэсэн харилцаа үүссэн гэж тооцсон шүү гэдгийг одоо чинь дээжүүхийн тайлбараар бид нар явж байгаа байхгүй. А энэ нь бол бид нар тайлбарш бол хуулинд нь тодорхой оруулж өгөөд хүн хүнийг ажлуулад эхэлсэн нөгөөх нь ажлаад эхэлсэн бол хөдөлмөрийн харилцаа үүссэн хөдөлмөрийн гэрээ байгуулагдсан гэж тооцоо тэр хүн бол бүх эрхээ эдлэж явна тэрийн чинь баталгаажуулж явж байгаа. Гэх мэтэр. За дээр нь бол энэ одоо ялангуяа манай энэ эмнэлгийн салбар инженер техникийн ажилтны дунд их байдаг зүйл бол нэг дуудлагын ажил гэж байдаг. Одоо бусад орнууд ч гэсэн байж байгаа. Эмч хүнийг бол за чи байж байгаараа дуудаж магадгүй шүү гэдэг. Тэгээ нөгөөх нь дуудах нь хүлээгээл байж байгаа. Тэгэл айгуул дууддаг, айгуул дууддаг. Тэгэхээр энэ бол бусад орнуудад ч гэсэн энэ амьдрал дээр ч гэсэн заавал зохицолтой байх хэрэгтэй юм байна. Хүнийг тэгэл өдөржингөө оройжингөө шүнжингөө хүлээлгээд ээж болохгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр за дуудлагаар ажиллах юм бол ийм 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 шаардлага тавигдсан шүү. Ийм цалин хөлс өгөн шүү. 100% бүтэн цалингийн биш. Гэхдээ 30-50% нь олгоно шүү гэдэг. Тэгээд хязгаартай басан. 7 хоног төдөөс илүү байхгүй шүү. Гэх мэтийн ийм зохицуултууд орж байгаа. Тэгэхдээ дахиад хэлээ энэ хууль батлагдсанаар ерөөсөө ингээд хөдөлмөрийн салбарт хөдөлмөрийн харилцаанд үүсчихэд байгаа энэ олон асуудлууд бүгдийг нэг оронгоор бид шийдэж чадахгүй. Аа энэний дараа дагалтад бид их олон одоо цогц асуудлуудыг шийдэх хэрэгтэй байна. Хөдөлмөр эрхлэлтийнхээ хуулийг анслах хэрэгтэй байна. А засгийн газар удахгүй нийгмийн даатгалын тухай хуультай холбоотой багц хуулиудыг өргөн барина. За дээр нь энэ үйлдвэрчний хөвлийн тухай хууль, ажил олгогчдын холбооны тухай, мэрэгжлийн холбоотын хууль гэдэг их олон хуулиудыг хамт зэрэгцэлмээр юм байна. А нийт ажиллах хүчний чинь бас чамгүй их хувь нь албан бус секторт ажиллаж байгаа. А 220 мянга орчим. За тэдрийг харах юм бол дотоод үсрээд л нэг 10 орчим хүнтэй тий. А гэтэл тэр хүмүүс чинь ихэвчлэн хөдөлмөрийн гэрээ байгуулахгүй. Тэгэхээр тэр хүмүүсийн хувьд одоо жишээлбэл ажиллаад эхэлсэн бол гэрээ байгууллаагүй ч байна. Хөдөлмөрийн харилцаа үүссэн гэдгээр явах юм тийм үү? Хөдөлмөрийн хууль үйлчлэн а хөдөлмөрийн гэрээг байгуулсан тооцно. Гэт явж байгаа. А ер нь бол 220 мянган хүн албан бус секторт ажиллаж байна гэж бид нар хэлж байгаа боловч энэ дээр нөгөө малчтай туслах малчтай оруулаад тийм ээ. Тэд чинь бас л хоёр хөдөлмөр эхэлж байгаа хүмүүс шүү дээ. Эднийг оруулаад явах юм бол ер нь бол манай нийт Монгол улсад хөдөлмөр эхэлж байгаа нөтөр 1.2 сая хүн гэж тооцох юм бол ер нь тийм хагас нь албан бус сектор буюу одоо хуваарийн хөдөлмөр эрхэлж байгаа одоо албан ёсоор гэрээ байгуулж ажиллаагүй тийм хүмүүс байгаа байхгүй юу? Аа нийт аж ахуй нэгжийн 82.4% нь баг одоо 10 аж ахуй нэгжийн 8 нь 1-9 хүнтэй байна. Тэгэхээр энэ хуулийн бид нар санаа бол аль болохоор жижигч бай, дундч бай, томч бай бүх аж ахуй нэгжүүдэд үйлчлж болохоор хэрэгжилж болохоор а тэр жижиг дунд бизнес эрхэлж байгаа хүн ч гэсэн тусгай хүний нөөцийн албагүйгээр энэ хуулийг уншаад аа за би энэ хүнийг бол ингэж ажилт авах хэрэгтэй юм байна халуун ингэх хэрэгтэй юм байна гэдэг энэ үед нь ойлгомжтой нэг хүн чирэгдэл учруулахгүйгээр хийх гэж их оролцсон. Аа тэгтээ бас хэцүү. Одоо юу гэдэг айгүй амархан болох гэж оролж байгаа боловч амьдрал дээр хэрэгжүүлээд эхлэхлээр одоо ямар өвдөн гарах нь бид нар бас харж байна. Би бол одоо хэдэн жилийн дараа 2 3 4 жилийн дараа энэ хуулиндаа ойр зүрийн засварууд хийхийг бас үгүйсэхгүй. Нэмэлт өөрчлөлт оруулгыг. Зайнаас ажиллах гэдэг ойлголт ал байсан. Гэхдээ ковидос шалтгаалаад цар хүрээнд нэлээд өргөн болчлоо. Тэгэхээр зайнаас ажиллах та аж ахуйн нэгжүүд ер нь ал өөрсдөө дүрмээ зөхөж байгаа. Тухайн ажилтныг хідэн өдр ажиллуулах юм. Магадгүй ажиллуулсан тохиолдолд цалингийнх нь хідэн хувийг өгөх юм бэ гэд энэ дээр тодорхой босоо тогтоож байгаа. Уг нь бол орон зай хувьд л өөр болохоос ш ажилтан хийх хэрэгтэйгоо хийж л байгаа л юм хэлбэр шүү дээ тий. 99 оны одоо үйлчилж байгаа хөдөлмөрийн хуулинд бол зайнаас ажиллах гэж залт байхгүй. Тэгэхээр энийг бол зайнаас ажиллах гэж оруулж байгаа. Энэ бол шинэ олон улсын хөдөлмөрийн байгууллага нөө телеворк гэдэг бүр тусдаа конвенцтэй. Манайх тэр нэгдэж ороогүй. А тэгэхдээ ерөнхий санаанууд нь бол бүгд тус. Санаа нь юу вэ гэхээр зайнаас ажиллаж гэнэ үү? Яг ажлын байран дээр одоо офис дээр ирээд ажиллаж гэнэ үү? Үйлдвэр дээр одоо үйлдвэрийн хүмүүс зайнаас ажиллахгүй л дээ. Гол нь офисын тал одоо хамгаж байгаа л да. Яг офис дээр ирээд ажиллаж байгаа хүн, зайнаас ажиллаж байгаа хүн хоёрын эрх зүйн статус харилцаа бол яг адилхан шүү. Адилхан эрх хэдэлж адилхан үүрэг хүлэн шүү. Цалин хөлсний одоо ялгаа гарахгүй шүү. А дээр нь шаардлагатай бол ажил олгогч тэр зайнаас ажиллах тоног төхөөрөмж багаж илүү гарч байгаа зардал эднийг бол хариуцах хэрэгтэй байна. Энэ бол дэлхийн дахинд бол тогтцсон. Тэгээд энэс болж шинэ энийг нарийн зохицуулахгүй бол шинэ зайнаас ажиллаж байгаа хүн тэр
ажлын шаардлагыг биелүүлэх гээд одоо интернетийн хүчин чадлаа нэмдэг ч юм уу, шинэ компьютер авдаг ч юм уу, тийм. Энэ эднэр бол ажил олгогчийн нөгөө бүрдүүлчих ёстой хөдөлмөрийн эрхлэлтийн нөхцөл гэж үзэж байгаа учраас энэ шаардлагууд нь бол хуулинд нь суулгаж өгч байгаа. За бид нар нэг дутуу олон жил дутуу зохицуулж ирсэн бол энэ гэрээр ажиллах гэж асуудал байна. Хоом байхгүй гэрээр ажиллах гэдэг. Энэ бас олон улсын конвенцтэй манайх энэ конвенцэд нэгдэж орох асуудлыг судалж байгаа. Энэ яг үхлээр ажил олгогч жишээ нь өглөө ингээд айлуудаар тоорч яваа тийм ээ. Ажлын тарааж өгөөд оройн буцаагаад авдаг. Тэгээ энэ ялгаа нь болохоор олцоо нөгөө ширхэгчилж үнэлгээ тогтоодог. Жишээ нь одоо юу гэдэг нь гутал савч байдаг юм уу, эсвэл бууз хуушилч байдаг юм уу тийм ээ. Тэр нөгөө ширхэхээр үнэлдэг харилцаа зохицуулагддаг. Тэгэхээр энэнтэй холбоотой бас шинэ зүйл залт орж байгаа. А бидний энэ хуулинд баримтлаж байгаа нэг ерөнхий том зарчим бол засгийн газар өргөн байх тааш тийм зарчим баримтлаж байгаа. Манай ажлын хэсэгч гэсэн ямар зарчим баримтлаж байгаа гэхэлэр болж өгвөл энэ хуулиндаа ерөөсөө бид нар хамгийн одоо хуулиас энээс доошо хим хэмжээ тогтохгүй шүү. Энээс доошо одоо та нар хоорондоо хилцэхгүй шүү. А энээс дээшээ бол хоорондоо хилцээрэй, тохироод яваарай. Нээлттэй гэдэг тийш нь одоо төлөхөд зөвхөж их оролдож байгаа. Яг бол нөгөө хөдөлмөрийн харилцаа чинь асар их өөрчлөгдөж штэ тий. Зөвхөн энэ ковид биш, энэ мэдээллийн технологи, энэ технологийн хувьсгалтаа уралдаад нөгөө яг ажлын байр гэж яг юу юм. Яг ажил хийнэ гэдэг нь өөрөө яг юу юм, энэ хоёрын хоорондын харилцааны асуудлууд их өөрчлөгдөд байгаа байхгүй. Тэгэхээр тийм уян хатан нөхцөлийг л бүрдүүлэх санаатай нэг талаас. А гэхдээ одоо болтол Монгол улсад бид нар бол одоо жишээ нь социализмын ачаар их юм уу да. Энэ Азийн орнууд дотроо нийгмийн хамгааллын хөрсөн түвшин бол их өндөр. Одоо жирэмсний, амарцсны, амралтын өдрүүд, жилийн амралтын өдрүүд, баярын өдрүүд, илүү цагийн зохицуулт энэ төр гэдэг ер нь бол өндөр хөгжилтэй орнуудын түвшинд хүрсэн тийм зохицуулт. Энийг бол бид нар болохгүй гэж бодож байгаа. Яг энэ хэмжээнд нь барина. А энээс дээшээ зохицуулах юмнуудаа бол ажил олгогч ажилтан хоёр хоорондоо яриад зохицуулах тэр болцоог нь бүрдүүлэх гэж бодож байгаа. Өөрөөр хэлбэл үйлдвэрчний хэвлэл ажил олгогчдын байгууллага хоёрын хоорондын нөгөө ярьж хилцэх тэр асуудлуудыг нэлээд үлдэж байгаа. Гэдэг маань ирээдүйдээ бол энэ хувь бүтэн хэрэгжээд явхаар үйлдвэрчний хэвлэл ажил олгогчдын төлөөлөл хоёрын одоо тэр нөгөөдүүлээгээ төлөөлөх чадвар, хилцээ хийх чадвар, уурч чадвар тийм ээ. Энэс бол их юм шалтгаална. Одоо олон байгууллага зэрэг бүтэн бус цагаар тийм одоо хагас цагаар ажилладаг хүмүүс байдгаа. Тэр хүмүүс тэр одоо жишээлбэл ээлжийн амралт бодох тухай зохицуултаас шинээр оруулж ирж байгаа гэсэн мөн дээрэс нь ээлжийн амралтыг одоо бол ажилласан жилээс нь харгалзаад хоног бодож өгдөг энэ системийг халаад хідэн жил хідэн сар ажилласан бай ажлын 20 өдөр жилдээ нэг удаа амраадаг байя гэсэн энэ санаа бас төсөл дээр байгаа юм байна гэж ойлгосон л тоо. Тий, тэр бүтэн бус цагаар ажиллах зохицуултыг бол засгийн газар өргөн барихтаа зохицуултыг нь оруулж ирээ бид нар тэр чигээр нь хадгалж явж байгаа. Бүтэн бус цаг нь гэдэг нь бол 7 хоногт 32-оос доош цаг ажиллах нь байх юм бол бүтэн бус цагаар гэж тооцоод хамгийн гол юм бол тэр ажилласан цагийг нөгөө нэгтгэж бодох асуудал. Тэг чи 32-оос илүү гараад явчлаа хоёр хүн хоорондоо тохироод за чи өдөрт 4 цаг ажиллаарай гэдэг чинь ажлын бүтэн бус цаг болчихж штэ. Тэгэхдээ 7 хоногийн цаг нь ингээд нийлүүлээд явхлаар 4 цагаас 20 цагаас хойш хэтэр явчих юм бол тэрийг илүү цаг гэж тооцох байхгүй. Тэгэхээр тэр нарийн зохицуултууд нь бол тусгаж өгч байгаа. А амралтаа бол тооцохдоо сая миний хэлсэн нөгөө нэг ажилласан цагаа тооцож байгаа. Нэгтгэж тооцож байгаа тэр горим биш тэ. Тэргээрээ л тооцож чинь. Жишээ нь цагуудын тооцоо таны нийлсэн цаг чинь одоо энэ жил та яг 8 сар ажилласнаар тарж байна. Тэгэхээр та бол 8 сард тарах амралтаа л идэх гэсэн тоххой. Жишээ. Тэр юмнууд нь бол одоо манайд ч гэсэн одоо хэрэгжээд явж байгаа. Тэгээ нэг бол ойлгомжтой болгож өгч байгаа. А тэр ээлжийн амралтын хугацааг бол засгийн газар бол яг одоо байгаагаар нь өргөн барьсан юм. Ажлын 15 өдөр тэгээ ажилласан жилээр шалтгаалаад нэмэлт өдрүүд 3, 5, 6, 7, 8 гэдэг хамгийн дээд нь 15 өдөр нэмж ажиллахаар. А амралтын өдөр нэмж амрахаар. Тэгээ энийг бид нар үйлдвэрчний хэвлэл ажил олгогчдын холбоо худалдаа ажилтнуудын танхимгүүд энэ хуулийн төслийн заалт бүрээр чинь одоо 2 жил гаруйтай хилцүүлэг хоорондоо яар зөвшилцэж за тэгвэл энийг хүлээгээд авчвал энийг ингээд энэ буулт хийчих гээл ингээд одоо нөгөө хууль тогтоох процесс явагдаж штэ. Тэгээ хөдөлмөрийн хуулийн нэг онцлог нь болохлээр нөгөө
Бусад хуулиудыг жишээ нь эргүүн хуулийг бол улсын хурал өөрөө мэдээд шууд тогтоочдөг, баталчдаг. А ганцхан хөдөлмөрийн хуулийг бол зөвшөлдсөж баталдаг. Үйлдвэрчний хэвлэл, ажил олгогч, худалдаа аж үйлдвэрийн танхим, засгийн газар тэгээд гурван талаас ингэж ярь тохироод за яг ийм л хэмжээнд хэдүүлээ тохирлоо шүү гэдэг тэр тохиролцоо улсын хурал баталдаг. Өөрөөр хэл улсын хурал өө тийм юм байхгүй гэж баталдаг онцлогтой хөл байхгүй. Тийм учраас энэ их олон жил уддаг, олон жил болдог хилцүүлдэг. Тэгээд энэ дээр бол бид нар ярьж байгаад ямар тохиролцоо төрсөн бэ гэхлээр 15 өдрийг үндсэн амралтын 15 өдрийг дээр нь нэмэлт өдрүүдээ ерөөсөө жигд үндсэн жилийн ээлжийн амралтыг үндсэн хугацаа нь бол ажлын 20 хоног болгоё. Доотлно. Гэхдээ энэ хуулиараа 20. 20-оос доош байхгүй. 20-оос дээш гарах юм бол та нар хоорондоо хамтын гэрээгээр юм уу, хөдөлмөрийн гэрээгээр юм уу, хамтын хилцээр одоо энэ чинь нөгөө салбар салбар тунд хилцээрүүд гэдэг байна шүү дээ. Жишээ нь уул уурхай эрчим хүчний салбар ч гэдэг юм уу, багш нар, эмч нар ч салбар тунд хилцээр байгаа гэж. Энэгүүрээ салбарынхаа хэмжээ та нар нэмж болно гэж эрхийн өгье гэдэг саналыг манай ажлын хэсэг гаргаж байгаа. Аа. Энийг улсын хурал дэмжихүү дэмжихгүй одоо бид нар маргаашнаас эхлээд хилцсэн. За яагаад манай ажлын хэсэг ийм санал гаргаж байгаа юм бэ гэхээр хоёр үндсэн шалтгаан байна. Нэгдүгээр нь энэ 50-55 хүрсэн ахмадууд ажлын байр хайгаад очихлээр ахмадуудыг ерөөс ажилд авдаг үндсэн нэг шалтгаан нь энэ болчихсон. Яг бол нөгөө хүн чинь ажилласан жилээр шалтгаалаад амралтын өдрүүд нэмэгдээд байгаа байхгүй. Тэгээ бараг одоо 107-8 сараа дамнаад авчих юм бол нөгөө наадмын өдрүүд өдрүүдтэйгээр нэлээд чинь бараг 45 зарим тохиолдолд 2 сар энэ төр болохгүй байдаг. Тэгэхээр ажил олгогч тэр чинь нөгөө ээлж амралтаа чинь мөнгөнд төлж байгаа шүү дээ. Салингийн олгож байгаа. Тэгэхээр 25-та 55-та яг адилхан 2 хүн байлаа гэж бод. Амьдрал дээр тийм байхгүй л дээ. Адилхан 2 хүн байхгүй. Гэхдээ яг адилхан байлаа гэж бодоход ажил олгогч бол хүссэн хүсээгүй 25-та хүн авах сонирхол үсэж байгаа байхгүй. Нэг талаас нөгөө талаас 25-настай хүмүүс ингээд зүгээр амьдралын ингээд хараад үзэхлээр энэ нь бол яг уу тэр нөгөө биологийн хувьд нөгөө сэргэх амрах одоо ахмадуудад илүү хугацаа шаарддаг гэж болооч яг манай бодит амьдрал дээр өнөдөр харахад залуучуудад бас илүү амралт хэрэгтэй л байгаа байхгүй тийм ээ хүүхд нот нь ялах байдаг дөнгөж ажилтнуудад орж идэг эсвэл нэг айлын төрөөсөнд амьдарч идэг бас нэг хэд хоног энэ миний бүгдийг харгалзаж үзээд энэ рүү оруулаа гэсэн зохицуулт тий ажил болгочих гэсэн энийг одоо хийгээд өгөөч гэдэг хүсэл тавиад байна. Тэгэхээр энэ бол анх бүр 21 онд манай анхны хөдөлмөрийн хууль батлагдж ирсэн бэлээ. Анхны хөдөлмөрийн хууль бүхэн хүчийг төрөслөх тухай одоо засгийн газар ардын засгийн тогтоол гэдэг. Тэгээ 21, 25, 31 он гэдэг энэ олон одоо хуулиуд явж хахад ерөөсөө дандаа 15, 20, 15 эсвэл 20 хоногор л алгаж ирсэн бэлээ. Тэгээд энэ 91 оны хууль, 99 оны хуулиас эхлээд энэ нэмэлт өдрүүд олгоод эхэлсэн. Тэр нь юутай уялдсан бэ гэхэлэр ерөөсөө нөгөө социализм бүрийн ялаад улс орон дээр нэг л ажил олох хэрэгтэй болсон. Төр гэдэг. Төр гэдэг нэг л ажил олох хэрэгтэй болсон. Тэгэхээр тэр төрд ажиллаж байгаа учраас төр нь тэр хүндээ илүү амар тох нь бол ойлгомжтой болчиход байгаа байхгүй. Гэтэл одоо чи бид нар ажил олохч чинь бол 180 мянган хүнийг л төрийн албан хаагч байгаа болохоос биш бус нь бол хувийн секторт байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр ажил олохчдын бас нэг хилээд байгаа санаа тийм байгаа байхгүй. Тэр хүн өөр хүний төлөө одоо 20 30 жил ажиллаад над дээр ирж ажиллахлээр нь би тэр 20 30 жил ажилласныхын одоо нэмэлт төлбөрийг одоо эндээс бас гаргаад байна. Тэгэхээр би бол тэр хүнийг үнэлээд тэр хүнд нэмэлт амралт өгөх нь бол зохицуулъя. Та нар харин 15-ыг 20 болгоод өгөөч. Тэгээ 15-ыг 20 болгох юм бол манайх өнөөдөр Аз номхон талаа бүс нутгтаа бол ээлжийн амралтаараа хамгийн өндөр тоонд орно. 20-оор. За дээр нь нөгөө баяр ёслолын өдрүүд унахч амарч байгаа шүү дээ. Нийт энэ чинь баяр ёслолын өдрийг тоолоод үзэх юм бол ажлын гараг 16 өдөр 17 өдөр амарч байгаа. Ингээд тооцоод үзэхлээр ер нь бол болох юм болов уу гэж бодож байгаа. Гэхдээ нэг бол их хурал даруул их хурал шийднэ. Уурхан ажилчдтай холбоотой хоногийн зохицуултууд бас хилцүүлгийн явц дээр нэлээд яригдчихсэн. Одоо 14 28 байгааг 14 14 болгооч аа гэдэг. Өөрөөр хэлбэл энэ нөгөө бас л уурхан уд дээр ажилтдаг хүмүүс гэр бүл салалт их байдаг. За бүр цаашлаад хүндрүүл амийн орлолт их байдаг гэд энийг заавал ингэж хатуу тоон заах зохицуулах шаардлага нь чухам юу байсан юм бэ? Засгийн газар энэ бол 99 оны хувьд ерөөсөө энэ одоо жасаа буюу бидний шинээр нэрлээд байгаагаар уртын ээлжээр ажилладаг энэ зохицуулт ерөөсөө хуульд байхгүй. Аа гисэн хэдий ч амьдрал дээр энэ харилцаа үүссэн. Одоо том том уурхаанууд
уурхайг дагалтж үйлчилгээ үзүүлдэг байгууллагууд бол үртэй хэлжээр ажилладаг. Одоо тогтчиход байгаа практик нь бол ерөнхийдөө бол 20 хоног ажиллаад 10 хоног амарч байгаа. Тэгэхээр засгийн газрын өргөн барьсан санал нь болохоор 20-с илүү өдөр ажиллаулаад 10-аас баггүй өдөр амруулдаг энэ зохицуултыг оруулъя. А яг хэд хоног байх юм бэ гэдэг нь тухайн байгууллага үйлдвэрчний хэвэл ажил олгогч хоорондоо тохироочээ гэдэг санал засгийн газар оруулж ирсэн юм. За ингээд хэлцээ явж итэл үйлдвэрчний хэвлээс ялангуяа энэ уул уурхайн үйлдвэрчний хэвлээс маш олон саналууд ирсэн, урхачтаас их санал ирсэн. Энийг 14-14 болгож өгөөч гэдэг. Бид нар бол ажлын хэсэг дээр ярьж байгаа өцөгдөр ихтэл бид нар бол том хилцүүлэг хийгээд уул уурхайн үйлдвэрчний хэвлэлийн дарга жишээ нь буян жаргалгүй ярьж нөгөө олон уурхачтайгаа уулзсан санал хүсэл яриад бид нар бол саналыг хүлээж авъя гэж байна. Гэхдээ энэ дээр нэг асуудал гараад байна. Одоо 20-10-аар ажиллаж байхад бидний хийж байгаа тооцоогоор шүү. 20-10-аар ажиллаж байхад уурхачтын илүү цагийн бодолт нь 806-808 цаг гарч байгаа байхгүй. 14-14-аар ажиллах юм бол илүү цагийн тооцоо нь 200-гаар цаг буюу нөгөө илүү цаг нь 4 дахин багасчихж байгаа. Тийм байна. А илүү цаг гэдэг чинь бол нөгөө өндөр төлбөртэй орлогын өсөх чухал их усэр байхгүй. Тэгэхээр бид нар бол юу гэдэг орсон гэхээр саналыг хүлээж авъя. А тэгвэл та нар яг уурхачтайгаа үйлдвэрчний хэвлэлээрээ дамжаад ийм нөхцөл гарч шүү. Энийг уурхач чинь мэдж байгаа юу гэхээр бол үйлдвэрчний хэвлэх энийг бол мэдэхгүй байхаа гэдэг. Тэгэхээр энийгээ та нар зөвлөлөө. А бид нар саналыг чи хүлээгээд авъя. 14-14 бай. Үнэхээр тэр бол асуудал мөн. Тэрийг бол бид нар яаж энэж тайлбарлуулахгүй ойлгож штэ тийм ээ. Тэгээ тэрийг бол бид нар 14-14 нь хүлээгээд авчиг гэдэг саналтай байгаа. А гэхдээ үйлдвэрчний хэвлэл өөрөө санал гаргаад ажил олгогчтойгоо хэлцээр хийгээд 20-с илүү өдрөөр бид нар ажиллая. Тэр нь 18 ч юм уу 17 ч юм уу. Гэхдээ 10-аас баггүйгээр амрыг гэдэг хоорондоо тохиролцоо хийх эрх нь олгоё. Хуулийн хугацаа нь бол 14-14 үе дээр хатуу тохиргээд жишээ нь үйлдвэрчний хэвлэлтэй яриад тохирцсон нэг зүйл бол энэ. Энэ нөгөө нэг жоохон уян хатан хоорондоо ярих жоохон орон зай өгөхгүй бол тийм ээ байгууллага болгон өөр. Гэхдээ хуулийн залт нь бол 14-14 гэдгээрээ. Одоо явъя гэдэг саналтай байгаа. Саналыг нь хүлээж авсан гэсэн. Хилцүүлгийн хувьд бас нэг зүйлийг та ярьж ирсэн нэг санаж байна л да. Цалин хасдагын шийдвэрлэлийн залтыг одоо ер нь авч хаяа гэсэн юм саналас орж ирсэн. Ингээд энэ санал унсан байна уу? Орд ирсэн хэмээр байна уу? Төсөл дээр яаж орж ирж байна? Засгийн газраас өргөн барихтаа сахилгын 3 төрлийн шийтгэл байсан юм. Халтаа сануулъя. Халтаа гэдэг нь одоо ганцаарчлаад за хөрөглөж болохгүй шүү. Анхааруулж шүү. Нөгөө хоёр дахь нээлттэй сануулга хамт олонхын дунд зарлаа. За энэ нөхөр болохгүй шүү. Гурав дахь нь ажлаас салах. За өргөн барьсан. Төсөл нь энэ. За бид нар хилцүүлгийн явцад ярьж байгаад Yern bol en Mongold sahilgiin shiitgliin törliig bol joohon nimegdüülmer im baina gej bitta dögöltönt hürsen. Yaagad ökhler sahilgiin shiitgliiha törliig joohon nimegdüülhkhü bolokhler ajil ologch chin nögö hünnige halmaargu üedeg. Tiime? A arenig joohon öör törliin shiitgl nogduulaa neg tsochroogod halmaargu baij. А гэтэл ерөөсөө өөр аргагүй нөх хуулиараа 3 төрөлтөй болчихлоош нөгөө чинь халахсаар аргагүй болчиход байгаа юм. Тэгэхээр энэ дээр нь бол бид нар нэмээд цалингийн 20 хүртэлгээр бууруулах нэг шийдвэрл албан үүргээс нь албан ажлаас нь төдгөл зүүлэх нэг сар хүртэл хугацаатай төдгөл зүүлэх. За тэгээд албан тушаал бууруулах гэдэг. Энэ албан тушаал бууруулах төдгөл зүүлэх нь бол жишээ нь одоо төрийн албаны хуулинд байдаг сахилгын шийтгэл багхгүй. Тэгэхээр ингээд нийт 6 төрлийн сахилгын шийтгэл оруулаад тэр дундаасаа ажил олгогч нь тэр нөгөө гаргасан зөрчлийнхэн шин чанар тийм ба хэр оо том зөрчил гарав гэдэг нь харгалзаж яагаад сонгодог болооч юм. Жохон сонголт өгье гэж. Ааха. Доод хязгаарын зааж өгөө дээшээ ол нийлттэй ойлголцлыг гэж үлдээж байгаа юм байна те. Хүүхд хөдөлмөр эрхлэгийг ер нь бол хуулиар хоригддаг. А гэхдээ за хамгийн энгийн одоо жишээ байлаа гэхэд хүүхдний реклама тоглох ч юм уу аль эсвэл уран уурдаг хүүхдүүд бол гадагшаа ихт явж нуурдаг. Энэ бол хөдөлмөр эрхэлж байгаа тодорхой нэг хэлбэр гэж үздэг. А энэ тохиолдолд ихэвчлэн эцэгчүүдээс нь зөвшөөрөл авдаг байсан бол одоо мэрэгжлийн хяналтын байцаагч хүүхд энэ хүүхд яг энэ чиглэл хөдөлмөр эрхлэхийг зөвшөөрнө гэсэн юм дүгнэлт бас гаргахаар төсөл дээр тусаж байгаа гэсэн. А үгүй. Хүний амьдралд ойрхон учраас би жишээлж асуугаад байгаа шүү тий. Хүүхдийн хөдөлмөртэй холбоотой үндсэн 3 санаа байна. За 15 нас хүрсэн хүн бол хөдөлмөрийн харилцаанд ороод жишээ нь ажилтан болж болно. Ажил олгогч болох юм бол 18 насаа бол хүрсэн байна. Ажилтан болох юм бол 15 нас хүрсэн байна. 15 нас гэдэг нь бол нөгөө суур боловсрол буюу 9-р ангид төгснө гэсэн үг.
нэгдүгээрт, а хоёрдугаарт манай нэгдэж орсон конвенцээр бол 15 оноос гэж байна. Хоёрдох нь болохоор 13-аас эхлээд эцэг эхийн зөвшөөрөлтэйгээр эцэг эхийн одоо бичгээр өгсөн зөвшөөрөл харгалзагч тийм ээ зөвшөөрлөөр хөнгөн ажил эрхэлж болно гэж. Хүүхдийн хөнгөн ажил. А хүүхдийн хөнгөн ажил гэдэг нь юу юу арах юм бэ гэдэг засгийн газар одоо ч гэсэн хөдөлмөрийн сайд гаргадаг байхгүй. Тушаал батлаад энэ бол хүүхдийн 13-аас 15 насны хүүхдийн хооронд хийж болох одоо хөнгөн ажлын жагсаалтын шүү. За тэрнээс доошоо саний саяын хэлж байгаа тэр нөгөө уран нугаралт зар сурталгаанд оролцох хэдрийг бол эцэг эхэн зөвшөөрөх ёстой. А хүүхэд нь мэдээж өөрөө эцэг эхээрээ төлөөлүүлээд явж байгаа. Ажил олгогч оролцсон. Хамгийн гол нь нөгөө хөдөлмөрийн байцаагч нар тэр хянах хэстэн байна. Нөгөө хүүхдийн мөлжлэг байна уу? Цаг нь тарж байна уу? Унтах цаг нь байж байна уу? Нөгөө боловсрлоо эзэмших сургалт явах хэстэ шүү дээ. Тэр чинь суур боловсрлоо эзэмших хэстэ. Тэрэнд нь садаа болж байна уу гэдээ тэр хүмүүс хянаад тэр хүмүүсийн одоо бас гарын үсэгтэйгээр энэ гэрээ байгуулагдана гэсэн үг. Ер нь бол одоо ч гэсэн юм зохицуулттай л да. Гэтэ энийг бол арай жоохон чангатгаж өгөөд нөгөө зөрчлөлийн хуулинд нь энийг зөрчсөн залтуудын торгул мөнүүд нь жоохон нэмэгдэж байгаа. 15-аас дээш бол шууд хөдөлмөр эхлэх явж болно гэсэн. Одоо ингээ ярихлаар их хвчлэн нөгөө ажилтны эрх ашиг зөрчигдсэн тал яриад байгаа учраас нөгөө талд ажил олгогч маш хууль зөрчтэй юм шиг ингээ харагдаад байна л да. Тэ ялцчихгүй. Тэгэхээр хууль бол анх гарч исэн үед бол үнэхээр төр гэдэг ганц ажил олгогчтой байсан. Одоо болохоор маяа үеийн хувийн хвчлүүд байгаа дээ шүү дээ. Тэгэхээр та нарын яриад байгаа өөрчлөлтүүдийг ажил олгогчдод нь зөвшөөрсөн юм уу? Дэмжиж байгаа юм. Ажил олгогчд үйлдвэрчний эвлэл засгийн газар одоо их хурл ингээ бүгдээрээ нийлээд энэ хуулийн заалтуудыг одоо миний ойлгож байгаагаар бол 98-99% нь бол бүгдээрээ зөвшөөрч байгаа. Тэгэхээр бидэнд одоо энэ хууль батлагдаад нэг шин одоо тийм соёл үүсэх байх гэж би хувьд найдаж байгаа. Одоо бол бид нар бодхолоор өө энэ ажил олгогч гэдэг бол одоо нэг мүлжигч сорогч. Мангас. А нөгөө ажилт нь болохоор одоо ий чаас гэдэг. А эсвэл одоо энэ ажилт нь ерөөсөө ажил хийдэг ингээл дампуурал яваад байдаг. Би л одоо энэ зовоод тэгээд ингээд нэг ийм хооронд нь тулгсан төсөлтүүлсэн уур амьсгал байх хэрэгсэн юм байна лээ. Одоо яг ингээд ажил олгогч үйлдвэрчний үйлдвэртэй ингээд уулзаад ярихлээр ер нь бол аль аль нь л сэтгэл хангалуун байж ээж тэр байгууллагын тэр аж ахуйн нэгжийн ажил урагштай явж байгаа байхгүй юу? Энийг бол одоо бүгд хүлэн зөвшөөрч байгаа. Тэгэхээр би энэ сайн ажиллаад миний амьдрал сайжрахаас гадна энэ үйлдвэр сайн байх тусам энэ аж ахуйн нэгжийн ажил сайн байх тусам тэр ажил олгогчийн ажил сайн байх тусам миний амьдрал сайжрна шүү. А нөгөө талаас нь ажил олгогч нь надтай ажиллаж байгаа хүмүүс ахтайхан цалин аваад санаа зовхгүй одоо өр хүүхдүүдтэй хооллоод тийжээгээд амьдрал аваад явах болцоо бүрдэх тусам миний байгууллагын ажил сайжрах юм шүү. Миний бизнес сайжрах юм шүү гэдэг ойлголдог. Энд дээр ингэж эвлэлдэж нэгдэж нийгмийн одоо их талаас зөвшөлдсөх юм уу нөгөө талаас нийгмийн ойлголтод төрөх асуудал аюул чухал юм байна. Аа. Энэ байхгүйгээр хоорондоо ингээл төрсөлдөөл байх юм бол ерөөсөө хин хин урагшлахгүй. Хуулийн цорхоо хайж болоод тэрийг ашиглаад яваад байна. Аа. Хуулийн цорхоо одоо байхгүй гэж бодож байгаа. Гэхдээ байсан ч байлаа ч гэсэн тэрийг ашиглаад нэг нэгээ одоо хохирох гэж оролдох биш. Эвлдэж тэр юм нэг юмныхаа төлөө явах тэр уур амьсгалыг бүрдүүлэх нь аюул чухал юм байна. Энэ одоо байгуу хөгжиж байгаа гэх юм уу нийгмийн хөдөлмөрийн харилцаанд ингээд зохицуултанд орсон улс орнуудын жишээ харахад ерөөсө төрлөл их анхаарлаа хандуулдаг юм. Заавал ингээд төрн шахаал загнаал заавал тэг ингээд дахаас илүү та нар хоорондоо уучраа болгох гэж. Хоорондоо уучраа бол эвлдэх. За тус бид төрөөс ямар дэмжлэг тусалцаа хэрэгтэй вэ? Юунд дээр чинь туслах уу гэд. Ингээдж тэр нөгөө нэг хамт олон үүсдэг. Хамт олон гэдэг маань зөвхөн ажилтан биш ажил олгогч хоёулаа нийлж штэ тий. Энэ уур амьсгалыг бүрдүүлэхэд би бол одоо шууд үрдүүнд гарахгүй ч гэсэн нэг хууль тууштай хэрэгжээд зөв хэрэгжүүлээд явах юм бол нэг 10-20 жилийн дараа энэ уур амьсгал бол суух болов уу гэд найдаж байгаа. За маш том хуулийн тухай маш бага хугацаанд хуулаа багтааж ярих гэж хичээлээ. Цаг цаг авч манаас төдэрсэн танд баярлалаа. За баярлалаа. Үзэгчдээ өнөөдөр хөдөлмөрийн тухай хуулийг шинжилсэн арилгын цэцлийн талаар ажлын хэсгийн ахлагч улсын хөгжлийн гишүүн Мөнх Оргил үзэгч та бүхэнд мэдээлэл өглөө. За маргааш байнгын хорогоор шинжилсэн арилгын төслийг хавчлалцсан энэ 7 өдрийн төгсгөлөөр чуулганы нэгд суралдаанаар орох товтой байгаа юм аа. Ингээд хөтөлбөртөө анхаарлаа хандуулж хамт байсан танд баярлалаа. Я не хочу, чтобы ты сошел с этого, что я сейчас делаю. Я хочу, чтобы ты сошел с этого.